яг урамчлалаа бол уртага ажилхан хэн мэндэд бол бат тана. Аа. Бол бат тана. За урамчлал ажилхан байгаа. За баяр. За энэ шагнал нь болохоор Монгол карго байгаа шүү дээ. Монгол карго нь маш их хошин. Монгол руу, Солонгосоос Монгол руу 200 сая вооны одоо эрхээ бичгийг одоо өгж байгаа. Та Монгол каргоогоор өөрийн хүссэн ачаагаа одоо Монгол руу одоо өнгөө очуулах юм эрхээ бичиг байгаа. За тэгээд. Даваар үгүй. Даваар үгүй.